их хурал дээр нэг дэд хороо гэдэг юм уу байнгын хороо нэмэгдснээр юм шийдвэрлэгдэхгүй. А манай их хурал дээр нэг одоо учир зүтгэлтэй байдаг юм бол юу гэхээр манай их хурал дээр бүтцэн байдаггүй. Төрөн тав хүн яриад шүү дээ. Одоо статистик мэдээллийг гэхээр эн тэндээс авдаг тэр нь одоо бас учир зүтгэлтэй байдаг гэж. А бусад орны парламент ямар байдгийг бол дэрэгдээ бүтцтэй байдаг. Тэр төсөв санхүүгийн үзүүлэлтүүдийг чинь гаргаж яадаг бүтцэн байж идэг. Тэгээ гишүүдтэй тусалж яадаг. Гишүүд гэдэг чинь өөрөө тэр ажлыг хийгээ сууж яадаг бол биш шүү дээ. Тэм учраас гишүүдийн тэр шийдвэр гаргахад энэ боловсруулж байгаа хууль улсын хурлаас гаргаж байгаа шийдвэрүүдийг боловсруу тусалцаа үзүүлэг тэр бүтцэн манадад байдаггүй байхгүй. Тэм учраас одоо бидний энэ өчнөө олон ийм шийдвэрүүд гаргаад өчнөө олон одоо дэд хороо төр хороонууд байгуулагдаад үр дүн гардаг хүн ол үндсэн шалтгаан бол тэр. Яг гэвэл заавал тэр одоо бүтцийг авч явдаг сайн үйл ажиллагааны авч явдаг ажлын халах шиг тийм юм заашгүй байх хэрэгтэй байдаг. Тэр нь манад байдгүй маа. Тэгээ энэ талаас бас энэ 12-аас 16 оны их хурл бас нэлээд ажилласан. Судалгааны одоо их хурлын судалгааны албыг бий болгосон. Одоо баг байхгүй болсон байна. За би тэрэн дээр нэмээд төсвийн шинжилгээний алба гэж одоо энэ макро эдийн засгийн үзүүлэлтүүд төсвийн үзүүлэлтүүдийг одоо гаргадаг төсөв ороод ирэхээр нь тэрийг одоо үнэн зөвийг нягтлдаг тэр тоонууд худлаа яг үү гэдгийг одоо нягтлдаг ийм бүтц бий болох зорилгоор хуулийн төслийг өргөн барьсан. Одоо болтол хилчигдэхгүй байгаад байгаа юм. Тийм учраас их хурд үнэхээр одоо бидний яриад байгаа шиг үр бүтээлтэй бай гэх юм бол заавал ийм ажлын тусалдаг бүтцүүтэй байх шээ. Тэрээс биш ганц хоёр хүн таван их хурлын гишүүн суугаад 10 их хурлын гишүүн суугаад энэ том одоо эдийн засгийн үзүүлэлтүүдийг гаргаж чадахгүй. Тэр уг нь их хурлын гишүүд одоо энэ дээр нэг анхаа ач холбогдол өгөөд их хурлаа бүтцээр нь сайжруулах юм дээр анхаармаар байгаа байхгүй юу? Энэ чинь асуулт асууж үг хэлдэг л их хурл болчиход шүү дээ. Тэрнээс биш одоо ажил хийдэг оновчтой шийдвэр гаргадаг их хурл болж чадахгүй байна. Үнэхээр чадахгүй. Тийм учраас бус төрний парламентуудын тэр туслахыг бид нар авъя л дээ. Бэлэн байгаа юм. Одоо шил сангийн яамны ороод ирж байгаа тоо, тэр Монгол банкнаас ороод ирж байгаа тоо, инфляцийн төвшин, төсвийн алдагдлыг үнэн нь худлаа юу гэдгийг бид нар өөрсдөөс л асуугаа сууж байгаа байхгүй юу? Монгол банкнаас нь, сангийн яамнаас нь бус төрний парламент бол тэгдэггүй. Тэнд бол шилдэг эдийн засгийн шилдэг мэрэгчлэгчнүүд нь их хурлынхаа дэргэд тэр ажлын аланд нь байж байгаад энэ бүгдээр их хурлын гишүүдэд хангаж өгдөг байхгүй юу? Тэгжиж энэ юм чи явна. Их хурлын гишүүн гэдэг чинь хувилгаа юм биш. Мэрэгч төлөгч биш шүү дээ. Жирийн л одоо бас нэг хүн.